За, hi guys, шинэ бичлэгэндээ тавтай морил өнөөдөр бүгдээрээ Adventure server дээр тоглох болно. Мянг мянг. Мянг мянг. Манай дүү сая 2К-гаар дэлгүүр яваад хоёр юм аваад ирлээ. Энэ К-гаар чи бас юм авч болдог. За, өнөөдөр бүгдээрээ юу турших вэ гэхээр Энэ чамтай мянг гэдэг. Надад Jason шин байгаа. Revamp Jason шингээр бүгдээрээ тоглож үзье. За, Revamp Jason шин хэр байх вэ? Энэ нэг надад гайгүй болж харагдаж байна. Оо, хөөрхий. Йоо, энэ чинь гарандаа нам сумаа жигцэн байт юм шүү. Жейсон шинээр би анх удаа тоглож байна. Тест тэгээд ялангуяа скиллүүдийг нь мэдэхгүй болохоор ер нь бол хэцүү юм шиг. За. Би ерөөсөө бичлэгэндээ үхсэн хэсгээ л катлаад байна. Тэгээд байнгын нөгөө зураг үзээд юунгүй байгаа хүүхдүүд дундуур нь ингээд дасгалаа хийх юм бол бас нэг хөдөлгөөн болох нь шүү дээ. Энэ нь эрүүл амьдралын үндэс. За, ингээд Шүүш. дуслаа. Бүх buff авчаад уулзъя guys. За. Одоо юу авъя? Лорд тал руугаа гэнг очив. Fuck up. За, над шиг дэлгэр кор байдгүй юм байна уу? Тэр хүүхэд эзэг хоолоор гардаг. Тэгэхээр мэдээллийн хоолыг эднэрээ бидний тоогцох болон фреш болохоор аппарат захиалаад авчдаг юм шүү. Дэлгүүрээс хооллохгүй. За, та нараа киноны маань бас нэлээд чухал гэж хэлэхдээ тийм зураг авалт явуулж чинь амар одоо бэлтгэл хийж байгаа байх та. Манай киноны бас тэр Энэ алавчийг тэгэхэд бас их гоё бодит сахиус нь маш гоё харагдуулах, шүтэн гоё харагдуулахын тулд би таван хүн билүү, таван өдөр хийсэн тийм. Тэгээ манайхан жишээлбэл таван тийшээ тараал нэг нэг хонгоос үр түүж ирээд, тэгээ манайх ерөөсөө ямар ч тийм аллага маллага үйлдээгүй. Очиж гуйгаа авчихсан. Тэр маань ерөнхийдөө манай киноны 20 өдөр авч байгаа. Тэгээд тэр бас их гоё байсан маань маш хүчтэй. Чи зургийн талбай дээр хэзээ бай. Одоо би зочид тэр жоох өдөхөөс оо за, энэ дээр манай мөнгө олсон найз минь ирсэн. Аа, цуучин магадгүй толгойлогч. Айгуу чи аа чад. Бидний манай найз цагдаа маань ирсэн байна. Сайн байцгаана уу? Манай хоёроос тар нь бас болж ирсэн юм байна. Энэ болонгууд ерөөсөө ийм Японд ингээд Японоос үрийг авчираад. Энд чи ой. Дугаар руу ороход ой. Ингээл байна. Юм унаал ороод Ерөөсөө те Японоос Тайван руу, Тайванаас Монгол руу нэг дээрээ чивгүй өрөөнө. Нэмэлт байгаа одоо газар та бүхэнд бас маш их баярлалаа. Тэгээ энэ сайхан дуугайгаар өнөөдрийн маань группийн хоолыг бас хийж өгнө. Тэгээд сайхан. Будаа бол гоё. Амьдрал будаагүй бол өөрөө будаа. Би одоо ерөөсөө энэ влогон дээр Йоо! Fuck! Shit! Та нар энэчнээс POV-ыг өрөвдөхгүй байна уу? Таврат хүртэл skin тэй байхад. Өгч байгаа юм шүү. Үгүй, би тайлбарлая. Галаанын гэдэг аягүй даалгавар авсан. Тэгээд тэгсэн чинь сая энэ манай хэдэн гал бүр ингээл асаал тэр чигээр бүр ингээд багасгүй чи өөрөө тэр хичээд олон хэсэдсэн бүр аймар хэсээ, би бүр сүүлдээ бүр ингэж хэсээ зөө. Боолт нь жижигхэн эмзээ орсон, нөгөөх нь шатаад, тэгээд нөгөөх нь шатахдаа хар устай гаргаад бид нар бүгдээр угаартаад энэний нүүр ингээ хав хар болсон. Тэгэхээр тэнгис тас хар биш. Тас хар. Мэдээж шүү дээ. Хамгийн нүдэн хүн. Оо, тогтоог болчих, тогтоог болчих. Би яг тухайн момент би яг тэр гадны дээр байсан байхгүй юу? Би Adobe Spectre шүү. Брэнд маань болохоор ажил ажиллагаа болон үс ажиллагаатай байсан бол одоо бас биений ажиллагааны юмуд оруулагдсан байгаа юм билээ. Тэгэхээр тэгээд энэ маань болохоор яадаг брэнд вэ гэхээр Солонгос улсад үйлдвэрлэдэг. Тэгээд байгалийн орчмоор тэмдэг компани харуулъя гэхээр тэгэхээр чинь шууд 50 хэдэн төрлийн билүү, 20 хэдэн төрлийн шууд ингээд байгалийн орчноор тогтоод явчихдаг байхгүй. Тэгээд тийм болохоор бүх насных нь эрэгтэй эмэгтэйгүй тэгээд манай монголчуудаа хамгийн боломжийн үнээр оруулаад байгаа. Би алсан шүү. Баярлалаа. Дараагийн влогоор уулзъя, баяртай. Баярлалаа. Дараагийн влогоор уулзъя, баярлалаа. Баяртай. Та нарыг эцэг эх чинь түрүүж өсөглөөгээр та нарын оюун санаа нь боолдох эрхтэй. Тэд нар та нарын махан Йоо, та нар сая юу ч хараагүй шүү. Оюун ухааныг чинь бүтээгээгүй байхгүй. Би угаасаа долир хүн. Тэдний үгийг битгий тушаа. Би танд Энэ баага мэтийн амьтад намайг барахгүй шүү. Бүү, энэ уртлын миний нүл эгдүү. Толцсон тийм мэдэх үү? Би яагаад Сайрус ахыг ийсэн шинээр тоглоод байсныг нь ойлголоо ойлголоо. Ийсэн шин чи ер нь бол W hero юм биш үү? Good job. This is a drama. I'm the drama. This is a drama. I'm Үгүй эгш минь амьд байсан юм уу? Амьд биш, бүр амьдрал жаргал явж байгаа. Би нар яагаад бэлтгэл гаргасан хожиж хийх гэж бодож. Чин тэгээд тэргүүр царайлаад эксийнхээ цэглэгдлээ гэж тий. Ганж яга нэгтлээ баатар. Би тэгээд мал царайлаад эксийнхээ мэдчихээ яваад болж байгаа. Би яагаад намайг хамгийн өмнө тоглоод Instagram дээр явуулчих. Хамгийн коммент. Чи харин энэ манай сонсож өдөр өгöd байгаа. Дараагийнх нь мэрэгжил авахгүй хүлээгээд байна. Чи саяхан 49 хоногоо дуусгаагүй дүүрэн болчихж байгаа юм уу? Йоо, аймар гарч байна, fuck up shit. Уцаан хөлтэй, уучин сайхан өвтэй, хөлтөө түүхтэй, хүчтэй зүрхтэй. Дан цагаан шүттэй, цалинаас хоёр мэдтэй. Алтан албан амьдардаг, амьдралын гол айлын үг. Гадаад цацтайгаа хэлдэг галзуу секси баян үг. Гэхдээ өгчлээ штэ, guys. Грант систем холбоонд оролцсон. Ямар шугалаа гинэ? Би Гранд Systems компани 1000 төгрөгөөр авлаа үзэж өндөр шагнал авах боломжтой. Азаа үзэх iPhone, автомашин, мотоцикл авах боломжтой. Киноны ревю бичээд сургалтын Оо, энэ баавгай мэтийг бол би ууж штэ. Ah, sorry, bitch, suck my dick. За, кино үзсэн сэтгэл ямар байсан бэ? Жүжигчний уран чадвар нь бүх төрөлхтнөөс аймар Йоо, за шас. Тэгээд дээрэс нь ямар аймар мундаг Бараг энэ кино аль ч нэг кино театрт яг Йоо. үзэх байхаа. Кино үзсэн сэтгэлээсээ хуваалцаач. Надад бүр юм аймар өөр ертөнцийн санагдлаа. Далжгаана жорог юм тийм миний толгой. Тэр нь нэлээн гүн гүнзгий. Маш өвөрмөц гоё. Одоо энэний дараа Мадарагаа авъя. Шударга жуулчид киноны зураг авах үр адамдаа өрнөж байв. Гадаа хүйтэн болохоор та нарын гар чичрээд эхлэвэл хэн ч тэрнийг анзаарсангүй. Та нар чичирсээр хүмүүс ажлаа хийсээр энийг сайхан анзаарав. Шударга жуулчид бүх кино театрууд. Йоо. Яагаад та нар шиг хэн залуу хүүхдүүдээс хойш авсан гэж? Шударга жуулчид киног үзэхээр явахдаа дараах зүйлсийг бэлдээрэй. Хамгийн түрүүнд тарчиг цайзаагаа дагаад яв. Болохгүй бол найз залуугаа дагуулад явсан ч зүгээр. Болохгүй болохгүй дагуулад явчихгүй юу дөө. Хөөе, тэр залуутай байна. Тэргүүнтэй олгож байгаа арга боллоо. За мөн эрчүүдээр яадаг? Охидууд аваад үзчих. Хэвлэл дуртай хүний үздэг кино. Санаа торонгүй төгсгөл. Чи яагаад сургалтын төлд байдаг? Шидэлт чи орчин үеийн тренд шүү дээ. Трендээ л дагаж байна. Харин чи Би ч гэсэн. Окей, би чамд нэг ч зохиолохгүй. Насма. Easy Victory тэхүү, guys. One Piece уншиж хоёр галзуу байсан юм шүү. Шидэлт чи орчин үеийн тренд шүү дээ. Трендээ л дагаж байна. Харин чи Би ч гэсэн. Тариалан хэмээнээр хүүхдийг юугаар тооцоогоо юу вэ? Нөгөө гадаа шуугаад байгаа шударга жуулчид киноны үйл явц чинь бодит юм байж л Юу нэ? За, та нарт энэ матчийг дуусгахаас өмнө guys нэг юм харуулчих. Юу вэ? Монгол юм уу? Үгүй ээ, Солонгост юм билээ. Монгол дахь биш. Guys, эцэстээ нэг юм Мадара, Мадара, Мадара. Easy Victory. Мадара нэг ийм харагдсан юм байна. Төгсгөл нь X гэж нэртэй шашны нууц бусад эрэг нийлэх аюултай болохоор X гэж нэрлэсэн. 90 гаруй оюутан залуусыг сүмдээ хүчээр элсүүлж эцэстээ бүгд амиа хорлосон тухай харамсалтай. Йоо, яагаад дод аймар удаан яваад байна? Залгаж зээл асуухад Easy. Хэмжээний За, зөрүүлээ судалгаа Тэгээ юм аваад бичлэгээ дуусгах. Яасан бэ бас? Хотон бүрийн төлөв. Агуу нас хийхийг явахаас илүү сайхан билээ. Яг ингэж ярьчихээр болон уусгал уусна. Ээж. Тэгэхээр бид төсвийн дүрээр кино үзээд дараа нь мөсөн болуурдаа угаад хамгийн сүүлд нь тоглоомын зүгт авмаар. Ногоон асуу ээжтэй яваач. Ээж, шар гэрэл асч штэ. Удахгүй ногоон Аа, энэ юу дээ? Автобус хийж байгаад 33 залууд байдаг эвэр очиж чадчих хийгээд яах вэ? Зүгээр зүгээр миний хүү. Хоёулаа кино үзчихье. Тэгээд мөсөн Fuck. Сайн цагт үзье. Тэгэхээр миний хүү хоёулаа тэгэж муулчихаад миний хүү нэрийг нь Заавал тийм шаардлагатай байна. Ээж, хүний мал 10 жилийн ой зориулаад 10 өдрийн багц гарсан байлаа. Өмнө мал 10 жилийн 15 багц гарсан байлаа. 3 сарын 5-нд Ой, скинээр тоглож болд юм. Тэгээ та. А, үгүй байна.